Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 17-р зүйлийн 17.3-5, 28-р зүйлийн 28.1-2, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 26-р зүйлийн 26.3-т заасныг тус тус үндэслэн агаарын бохирдлыг бууруулах асуудлын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлыг байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2020 оны 7-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хилэлцлээ. Агаарын бохирдлыг бууруулах асуудлын дэд хороог Улсын их хурлын гишүүн Балжин Эмийн Баярсайхан, Гочоогийн Ганболд, Гонгорын Дамдын Юм, Бацхийн Саран Чимэг, Цэвэг Доржийн Туван, Жигжит Сүрэнгийн Чинбүрэн нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулахыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ агаарын бохирдлыг бууруулах асуудлын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны саналд үгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ойлоо.